Хамгийн их хичээл нь арьс арчилгаа гэж юу вэ? Энэ талаар ярилцъя. Тэгэхээр ямар ч хүмүүс гэрэлцэн өөгүй толгор арьстай байхдаа ингээд өөртөө хамгийн итгэлтэй бүр нүгэр бардам инээмсэгэл дүүрээ алхаж чаддаг шүү дээ. Тэгвэл хэрвээ та арьсаа тогтмол арчилснаар арьсныхаа дийлэнх асуудлуудыг шийдээд эсвэл бүр ингээд асуудал үүсгээс сэргийлээд тэгээ энэ одоо байгаа 20 насныхаа энэ залуу эрүүл сайхан арьсаа 40, 50 нас хүрсэн ч гэсэн энэ хിവэр нь хадгалж үлдэх боломжтой гэсэн үг. А нөгөө талаас хэрвээ та арьсаа арчлахгүй бол ингээ гадны нөлөөс хамгаалахгүй бол таны арьс одоо байгаагаасаа бүр 10-20 насаар ч илүү хөгшин харагдах боломжтой гэсэн үг. Жишээлбэл ингээд нарны туяанд гимтээд, үрчлээдээд, хуурайшаад, хөгшрөөд, борлоод гэх мэт ийм асуудлууд үүсэх боломжтой. Тэгээ арьсаа арчлахгүй бол шүү дээ. Жишээлбэл та үнийг мэдсэн үү? Ингээд хэдийгээр бидний арьс нас ахихын хэрээр уян хатан чанараар алддаг нь үнэн ч гэлээ. Бидний ингээд нүдэнд харагдах үрчлээсний 90% нь нарны хит ягаан туяаны гэмтлээс болдог. Яагаад вэ гэхээр ингээд нарны хит ягаан туяанаас UVA, UVB гэх мэт нөгөө туяанууд ялгарч байгаа. Тэгээ энэ туяанууд нь арьсны гүнд нэвтрээд эсэндээ энэхээр гэмтээгээд, бүтцийг нь гэмтээгээд, бүтэц гэдэг нь би нөгөө нэг коллагенийг хэлж байгаа шүү. Коллаген, эластин нөгөө уургуудыг нь тэднээсээ гэмтээгээд арьсыг ингээд үрчлээд хүлээд байдаг. Цаашлаад ингээд нарны хит ягаан туяаны гэмтэл нь яваандаа арьсны хорт хавдар ч гэсэн үүсэх магадaltaй байдаг. Жишээлбэл энэ болохоор ингээд насаараа том оврын нөгөө машин жолоодож ирсэн хүн. Тэгээд ингээд нэг талаас нь дандаа нарны гэрэл тусч идэг. Тэгэнгүүт нөгөө тал нь болохоор дандаа сүүдэртэй байж идэг. Тэгээ ингээд энэ зургийг автал энэ хүн ингээд дандаа наранд гарсан хэсэг нь бүр ингээд сэргэхийн аргагүй амар үрчлээдсэн байгаа. Тэнгүүд нөгөө тал нь болохоор ингээд үрчлээ баарг байхгүй зүгээр нөгөө унжиж суларсан харагдаж байгаа байхгүй юу? Энэ бол үнэхээр нарны туяаны гэмтэл үрчлээс үүсгдгийн тод жишээ гэхүү дээ. Тийм учраас арьс арчилгааг хэн хийх ёстой юм бэ гэхээр эрэгтэй, эмэгтэй гэлтгүй, хөгшин залуу гэлтгүй хүн болгон арьсаа заавал өдөр болгон тогтмол арчилж явах хэрэгтэй. Эрэгтэйгээд ингээд заавал толны өмнө зогсожол мянган өөр бүтээгдэхүүн хэрэглээд эмэгтэйчүүд шиг нэг үсээ хоошин шуучаал ингээл байх шаардлагагүй. Арьс арчилгаа гэдэг нь ердөө л ингээд энгийн 3 үйлчилгээг авахыг хэлж байгаа. Жишээлбэл цэвэрлэгээ, чийгшүүлэх, хамгаалах. Энэ 3 алхмыг та арьс арчилгаанаас авч чадчихлаа арьсаа зөв арчилж гинэ гэсэн үг. Тэгвэл арьс арчилгааг хэдэн наснасаа эхэлж хийх ёстой юм бэ? Ихэнх хүмүүс дандаа өсвөр наснасаа эхэлж хийвэл зүгээр гэдэг. Гэхдээ яг үндэ арьс арчилгаанд бол нас харгалзахгүй. Таны арьс асуудалтай байвал хэдэн ч наснасаа эхэлж хийсэн болно гэсэн үг. Жишээлбэл бид нар ингээд жоохон хүүхдийг арьс нь улаагаал наран түлэгдэнгүүд нөгөө вазелин ч юм уу эмчилгээний тос түрхдэг штеп. Яг тэрнтэй ижилхэн. Ингээ бид нар ч гэсэн ингээ өөрсдийн маань ингээ тохоос ярдангууд вазелин энэ төр түрхдэг. Энэ ч гэсэн арьс арчилгаанд орно гэсэн үг. Тийм учраас арьсаа арчилж эхлэх зөв нас гэж байхгүй. Таны арьс асуудалтай байгаа л бол ер нь асуудалгүй байсан ч гэсэн арьсаа хамгаалах үүднээс арчилж эхлэх хэрэгтэй гэсэн үг. За тэгвэл арьс арчилгаа нь ямар алхмуудаас бүрддэг юм бэ? Энэ талаар дэлгэрэнгүй үзье. Тэгэхээр та бүгдийн хамгийн сайн мэдэх Солонгосын алдартай 10 алхамд арьс арчилгаа гэж байдаг. Тэнгүүд энийг ингээд заавал 10 алхмуудыг нь хийгээд байх шаардлагагүй. Тэгээ энийг ингээд дэлгэрэнгүй сайн ингээд хараад үзэх юм бол яг энэ нөгөө нэг сая дурдсанчлан арьсаа цэвэрлэх, чийгшүүлэх, хамгаалах энэ 3 үйлчилгээн дээр л суурилсан ийм 10 алхам байгаад байгаа байхгүй юу? Жишээлбэл Солонгосын 10 алхамд арьс арчилгааны хамгийн ихний алхам нь эхний цэвэрлэгээ. Тэгээд 2 дахь цэвэрлэгээ. 3 дахь нь гуужуулагч. Араас нь toner, essence тэгээд serum эсвэл ampoule. 7 дахь нь sheet mask буюу салфетка маск гэж ярьдаг. 8 дахь нь зохины тос, 9 дахь нь чийгшүүлэгч тос, 10 дахь нь өдрийн цагаар бол нарны тос, оройн цагаар бол унтлахын маск гэж байдаг. Гэхдээ та заавал энэ 10 алхмыг өдөр болгон хийгээд явах шаардлага байхгүй. Зарим нь бол бүр ингээ хийхгүй байсан ч болох үед зүйлүүд байгаа. Жишээлбэл нөгөө хуудсан маск, sheet mask тэрийг бол ингээд магадгүй чухал арга хэмжээтэй үедээ хэрэглэхэд тохиромжтой. Зохины тос бол мэдээж нөгөө зохины энэ арьс хүний биеийн хамгийн нэмгэн арьс буюу тэг 10.2 мм-ийн зузаантай байдаг. Тийм учраас арай илүү хурдан хуурайшаад байдаг учраас ийм тусгай зохины тос байдаг. Та тэрийг хэрэглэхгүй ч байсан болно. Тэгээд дээрээс нөгөө гуужуулагчийг бол өдөр болгон хэрэглээд байж болохгүй. 7 хоногт 1-3 удаа хэрэглэхэд хангалттай байдаг. Одоо тэгвэл энэ 10 алхам дээр үндэслээд бидний зүгээс танд санал болгох арьс арчилгааны алхмууд нь 4 дарааллаас бүрдэж байна. Нэгдүгээрх нь цэвэрлэгээ, арчлах, тэгээд чийгшүүлэх, хамгаалах. Арчлах гэдэг нэг шинэ алхам нэмэгдсэн байгааз. Энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр арьсны асуудалтай бол
Энэ алхмаар арсныхаа асуудлыг шийдэхэд илүү анхаарна гэсэн үг. За тэгэхээр хамгийн ихний алхам нь эхний цэвэрлэгээ. Энийг бол ирчүүд хийх шаардлага байхгүй. Нүрээ буддаг манай эмэгтэйчүүд маань заавал хийх шаардлагатай. Яагаад гэвэл ганцхан удаа нүрээ цэвэрлэхэд нүрийн будгийг хангалттай арилгаж чадахгүй учраас эхний цэвэрлэгээр эхлээд нүур будгаа арилгахыг. Тэгэд мөн арс нь хитрхи их тослогтоод байдаг ч юм уу, эсвэл ингээд бохир орчинд ажиллах шаардлагатай байдаг ч юм уу. Тийм тохиолдолд бас эхний цэвэрлэгийг хийж болно. Үүний дараагаар хоёр дахь цэвэрлэгээ гэж байна. Энийг бол хүн болгон өглөө оройдоо заавал хийх ёстой. Дараагийнх нь алхам нь гуйжуулах алхам. Энийг арсныхаа төрлөөс хамаарат 7 хоногт 1-3 удаа хийгээд хангалттай. Үүний дараагаар toner. Энэ бол арсыг арчлах алхамдаа орно. Энийг мөн хүн болгон өглөө оройдоо өдөр болгон заавал хэрэглэх ёстой. Дараагийнх нь алхам бол арсны асуудалтай бол заавал хэрэглэх шаардлагатай. Энэ эссенц, серум, ампул 3-аас аль нэгийг сонгоод хэрэглэх. Хэрвээ таны арс энгийн бөгөөд ямар нэг асуудалгүй бол энэ алхмыг алгасаж болно. Дараагийнх нь sheet mask. Энэ ч гэсэн заавал биш. Магадгүй та нөгөө special тусгай юм ивенттэй, тусгай юм болзоотой, dateтэй үедээ өмнөх оройн хэрэгжилж болно гэсэн. Дараагийнх нь зохины тос ч гэсэн зохин ингээд хураашаад байдаг хүмүүст бол илүү тохиромжтой. Заавал хийгээд авах шаардлагагүй. Тэгээд 8 дахь алхам нь чийгшүүлэгч тос. Энийг бол эрэгтэй эмэгтэй гэлтгүй хүн болгон өглөө оройдоо заавал хэрэглэх ёстой. Сүүлийн алхам нь өдрийн цагт бол нарны тос. Оройдоо хэрвээ хүсвэл ингээд таны арс хит хураашаад байдаг бол унтлахын маскыг нэмэлтээр хэрэглэж болно. Арс ашиглахааны дараалал маань нэг иймэрхүү байна. За тэгээ эдгээр арс ашиглахааны дарааллыг дараагийн хичээлүүс дээрээ хэрхэн хийх талаар илүү дэлгэрэнгүй үзнэ. Харин одоо бүгдээрээ арсны бүтцийн талаар судалцгаая. Тэгэхээр хүний арс 3 давхаргаас бүрдэнэ. Epidermis, dermis, тэгээ hypodermis гэдэг. Epidermis гэдэг нь болохоор хамгийн өнгөн хэсгийн давхарга. Таны яг одоо энэ харж байгаа энэ давхаргыг хэлнэ. Dermis гэдэг нь болохоор дунд давхарга. Hypodermis нь болохоор хамгийн гүний давхарга гэсэн үг. Тэгэхээр epidermis буюу арсны хамгийн өнгөн давхаргад л арсны эсүүд гуйжиж, сорив болон наранд борлох үйл явц болдог. Одоо энэ миний гарнаас дээшгийг epidermis-ийн давхарга гэж үзье л дээ. Тэгэх юм бол энэ epidermis-ийн давхаргын хамгийн доороос нь шинэ эсүүд бүрэлдээд тэгээ эднээс нь дээшлээд арсны гадраг дээр гарч ирээд хүчсэн эс болох хүртэл 28 хоногийг зарцуулдаг. Өөрөөр хэлбэл таны арсны эсүүд 28 хоног тутамд нөхөн төлжиж гуйжж байдаг гэсэн үг. Тэгэхээр гэхдээ энэ нөгөө нэг гуйжсан нөхөн төлжсөн арснууд нь зүгээр шууд ингээ газарт унахгүй. Яг энэ гадраг дээр хуримтлагдаад байдаг. Тийм учраас ингээд арсаа тогтмол гуйжуулахгүй бол эднээс нь хуримтлагцаар нөгөө арсны нөхийг бөглөөд илүүдэл тослогийг ингээд гацаагаад тэгээ батга үүсгдэг байгаа шүү. Мөн дээрээс нь epidermis-ийн гадраг дээр нь нэг сонирхолтой зүйл байгаа. Тэрний юу вэ гэхээр арсны хамгаалалтын бүрхүүл буюу хүмүүс skin barrier гэдгээр нь илүү сайн мэднэ. Энэ яа гэм бэ гэхээр нөгөө нэг одоо хүчсэн эсүүд нь арсны гадраг дээр суудсан байгаа шүү дээ. Тэнгүүд эднээс нь яг нэг тийм хөөрхөн тоосох шиг хэлбэртэй. Ингээд нэг тоосох, ингээд баахан тоосох шиг өрцөн байгаа. Тэнгүүд эднээс болохоор ингээд кератинаас бүрдсэн хүчсэн эсүүд байгаа. Тэгээд энэ эсүүдийг хоорондоо ингээд холбдог зүйл нь болохоор липид гэдэг зүйл байдаг. Липид гэдэг нь болохоор дандаа өөхөрхөг, тосрохог зүйлсээс бүрдсэн байдаг. Жишээлбэл нөгөө чөлөөт free fatty acids гэдэг чөлөөт өөх тосны хүчил, тэгээ ceramides гэх бас нэг тослог зүйл. Тэгээ нөгөө арсны sebum байна, wax esters, triglycerides гэх мэт дандаа нэг өөхний нэг төрлүүд байхгүй юу? Тэгээд эднүсийн үүрэг нь юу юм бэ гэхээр одоо энэ хүчсэн арсны эсүүдийг хооронд нь липидээр холбочлоо. Тэгээ дээр нь нөгөө нэг арсны ялгаруулдаг себум тос байгаа. Энэ ингээ бүрхүүл үүсгээд өгчнө. Тэгээд энийг бол арсны хамгаалтын бүрхүүл гэдэг байгаа. Тэгээ энэ болохоор дотроосоо ингээд чийг уушин алга болохоос сэргийлнэ. Гаднаасаа нөгөө гадны ням бактери өрөвсүүлэгч хүчин зүйлсүүд ингээд арс нь нэвтрэхээс сэргийлдэг багтаа юу. Тийм учраас эрүүл арс гэдэг нь ер нь бол ингээд арсны хамгаалтын бүрхүүл нь бэхжсэн. Энэ нь ерөөсө гимтээгүй тийм арсыг хэлдэг. Epidermis бол ийм онцлогтой. За тэгвэл дараагийнх нь dermis буюу дунд давхарга. Энэ давхаргад нөгөө нэг арсны нүх байрладаг. Тэгээд тосны булчирхай, хөлсний булчирхай, цусны судсууд холбогч идүүд байрладаг. Тэгэхээр хүмүүс ингээд арсны нүх гэхлээрээ яг үүндээ үсний ууданцрыг хилээд байгаа. Таны энэ дунд давхаргад чинь за би гараараа жишээлж үзүүлэх юм бол яг нэг ийм хэлбэрийн арсны нүх буюу үсний ууданцар байгаа. Тэгээд эннийх нь хажууханд нь ингээд тосны булчирхай байгаа. Тэгээд энэ тосны булчирхайнд тос ялгаруулангууд яг нэг арсны нүхнээс тос ялгараад байгаа юм шиг харагддаг. Ийм бүтцтэй байгаа. Тэгээ ингээд хажууд нь хөлсний булчирхай энэ төр байдаг. Тийм учраас ингээд арсны нүх энэ давхаргад байгаа учраас энэ давхаргад батга үүснэ гэсэн үг.
Харин hypodermis буюу хамгийн гүний давхаргаад яг нэг цусны судсууд байгаа. Тэгээ холбогч идүүд өөх мөнхнүүд байдаг. За ингээд өнөөдрийн хичээл маань энэ хүрээд өндөрлөж байна. Та бүхэн хэрэгтэй мэдээлэл олж авсан байх гэж найдаж байна. Дараагийн хичээлээр бүгдээрээ арсны төрлүүдийн талаар илүү дэлгэрэнгүй үзнэ.